Уусаа. Яна. Энэ ямар сонио харагдаж байна. За Баян-Улгийн аймгийн Алтай таван богдын сүүн гол. Алтай таван богдоос ихтэй. За энэ сүүн гол нь явсаар ховд голтой нийлээд тэгэд урсдаг тийм гол байна. Монгол улсын хамгийн баруун чигээс ихтэй ховд гол нэлээд урт урсдаг бас. Би тэгтээ яг нөө мэдээллийн сайн уншиж амжаагүй байгаа. Тэгээд сайн мэдэхгүй байна. За ингээд сүүн гол дээр ирсэн. Энэ цагаан байдгийн учир нь болохоор зундаа ингэж урсдаг юу цагаан өнгөтэй болж урсдаг гэж энэ ер нь бол нэг 4-5 сараас юм уу 5-6 сараас авчаа юу яадаг бах. Мөснөөс ийм цагаан өнгөтэй юм хайлаад юу яадаг. Одоо цагаан өнгөтэй цагаан мөсөнд ямар нэгэн тийм юу байх шиг байгаа. Мөс хайлаад тэгээ ингээд цагаан болдгоо гэж байсан. Одоо энэ болохоор 11 сар 10 сар гэдэг ерөнхийдөө бол тунгалаг урсдаг ийм гол гин. За нэг ийм сайхан сүүн гол дээр цагаан гол дээр ирлээ. Сүүн гол гэж нэрлээгүй байлээ. Цагаан гол гэж тэмдэглэгдсэн. Манайхан болохоор ерөнхийдөө сүүн гол гэж өөрсдөө нэрлээд байгаа. Яг газрын зураг болон мэдээллийн сурвалжууд дээр бол цагаан гол гэж тэмдэглэсэн байлээ. Тийм учраас та нараас ярихдаа зөв ярьж авахгүй болохгүй байна. За Баян-Улгийн аймгийн яг сүүн голын төгсгөл мөсөн голын төгсгөл дээр энэ нуур байгаа. Тэр нуураас их аваад ингээд цагаан гол урсж байна. Одоогийн байдлаар энэ чинь маш их хүнтэй байгаа учраас юу аахгүй байна. Гэр олдохгүй гэсэн асуудалтай. Өчигдөр шин хэд хэдэн фургон хурж ирээд майхнаа барьж хонхоосоор аргагүй болсон. Гэр авч чадаагүй. Бас юуны хүмүүс өөрсдөө хуваараа явж байгаа хүмүүс хурж ирээд бас гэр олж чадахгүй юу яасан. За энэ чинээс бол хоол хийлгүүлж идэж болно. Амралтын газрууд зөндөө байгаа. Гэр буудал бас байна. Хоол хийлгүүлж идэж болж байна. Амтны хувьд бол тиймс нэг гологдоод ахаар амт байгаагүй. Би өчигдөр хуушуур авч идсэн ямар тач. Дайжгүй гоё амттай байлээ. Тэгээд нөгөө нэг би болохоор чи ингээд олон жил гинэ. Урт ингээд аялал хийгээд замдаа таарсан хоолны газар болгоноос айл болохоор хоол авч идхийг бодоод явж байгаа. Тэгээд эндээс болохоор олон нөгөө нэг янзын амтуудыг мэдж байгаа болохоор юу замын ганцнуудын хоолнуудыг ер нь бол нэг голоод идэггүй. За тэгээд энэ юу чинь бидний хоол ерөнхийдөө бол юутай. Энэ гар дээр энэ шумуул үлгийн шумуул бас оолтой. Түрүүн хушуугүй тийм сонин шумуул байсан. Одоо хушуутай болцсон. Хушуутай шумуулнууд зөндөө гараад ирлээ. Шумуулнууд бол барьж идэх гэж байна гэд босдууд нь бол тэгж байна. Надад бол арай гайгүй л байна. Одоо энэ чинь ингээд дэлгөөхөн гоё урсж байгаа. Яг нэг нуурын энэ чинь хурж ирээд амар харгаатай энэ чинь ерөөд бол их том чулуунууд доогоор нь урсж байгаа шүү. Тэгээд доор нь байгаа
чулуу юмыг харж чадахгүй болохоор ороход байна. Чи үгүй байна. За та нарт нэг сони юм харуулъя. Бид нар баг байхдаа нэг айл гэрт хүүхд юу чулуугаар тоглодог байсан да. Хөдөө. Тэгээд казак хүүхдүүдийн чулуугаар тоглодог байшин байна. Монголчууд болохоор чинь нөгөө нэг бөөрөнхий Монгол гэрээ хийж тоглодог. Тэгсэн чинь казак хүүхдүүд бүгдээрээ байшин барьж тоглолт юм байна. Нөгөө гэр гээд яг үндэсний нөгөө нэг гэр нь арай жоохон ондоо байшин ер нь бол голцоо барьдаг. Болохоор тэгээд байшинда юу ад юм бэ? Ийм сонио. Холоосаар хараад энийг хараадгүй гэж түрээд ирлээ. Ийм ер нь анда iPhone дээр нэг барьдаг юмтэй л болмоор юм. Жолооч чи хаана одоо ингээд дагаа холдохгүй юунасаа гайгүй юу? Нэг гой ойрцсон газар нэг төр зогсож байна. Байшин барьлахгүй зургийг голын зургийг явуул гой санагдаад. Сүүн голын нэг ойрцсон нэг зогсоор юм дээ заяа. Ялас сүүн голын зургийг байшин барьлахгүй. Зулаа. За одоо араас нь унна. Хөөе гүүх талбайг болчихлоо. Яах юм. За шилээ алдсан. За мөнгөнд одоо шилээ алдсан. За ийм гоё газар үсрээд. Энд тариадгийн талбай цацрагны мод харагдаад их шиг охий.
нэрийн өндөр гэдэг юм уу? Нэргүүгээд өндрий даа гэдэг ирэлж байгаа. Зүгээр л даваа тийм. Эсэнэ үү? Яа, янз өндөр даа шийдсэн. Ишээ арай гайгүй байна. Ишээ гайгүй мэн. Ишээ гайгүй. Нашаа аргата жоо. Эртний юм нэг болж хэрэгсүр байна. Тэгээд энэ чи За. Азаа тараад. Зэмэн зур, манай зур. гадах машины зогсоод ингэ хийж үзэж. Манай жолооч. Яаж Мотор ийм биш. Төмөр шиг харагдсан. Дахиад нэг байгаа. Байхгүй. Чи авсан? энэ ардаа Чи авсан. камер нараад болтцсон байна. Чи авсан шүү. Надад өгсөн бол би тийшээ л юм. Хайччээ гэсэн үү? Үгүй. Оо чи наадах бүр 13-ных биш бүр аль 2013 оных шиг болгоо ирсэн шүү дээ. Ам. Сэмэнэ. Сайн сууж гин үү? Хамаг тарт юм уу? Хараад энэ биш. Хорож авт юм уу? За гүнсээ жишээ аялахтаа юу уснаас болгоомжтой байгаараа. За. За. Усанд орохгүй. За. За. Маш болгоомжтой байгаараа. За. Диа борцаатаадаг ийм хардаа. Борцоо ингэж хатаадаг болжээ. За баг түргний ам гэдэг нь ер нь л газар Монголын Швейцар л юм байна. Мөнх цас дуул гол хад мод тэгэхээр сайхан байгаал. За бид хоолоо идэх гээд хоолоо захиалчаад дээш явнаа. Тэгээ эргэж ирээд хоолоо идчихэд Баян хөл рүү буцах үедээ болж байна. Тэ би нэг дөрөв өшөрч тийм үү? Би хоёрыг. Үлдүүд аваад ирсэн. Нэг хөөрхөн амттыг хардаа. Наамууд чи. Ингээд Монгол хөр сарлаг гэдэг амжилт бас байна. Чи. Я манайд араас ирж байгаа бид хөрвүүлээд явж лээ.
юм бэ жижиг. На. За манай хэд наашаа давсаа. Яа, нүдрүү салхиороод өстэй. Амар байна. Үнэхээр үзэсгэлэнтэй сайхан. Йоо. Энд хүрс тасарсан. За ингээд булаг хаанаас гардыг харж авцгаа. Йоо энэ нартай хатан батраас ингээд шүүрээд энэ дээрээс юу ч байхгүй. Амар гоё ярагдчих шүү дээ. Сан байгаа. Тэгвэл тойрол энэ гавь ороод ир. Би нөгөө хүмүүстэйгээ хамт явахгүй бол одоо нөгөө хүмүүс нь хоцрохгүй. Зарим хүмүүс бид Тийм үү? үлдэгөө тэд нар мөрдөө хүмүүс спортлоод явах бодоод. Тэрхүү бууж ирд юм уу те? Тэгээ тийчээс цаашаа гараад явж болох юм уу? Цаашаа явах. Одоо нөгөө хөрхрэн хаана вэ? Том хөрхрэн Тий том хөрхрэн. Тэр том хөрхрэн их. Ийшээ юм уу? Жижиг нь. За. Жижиг бас гоё гардаг байхгүй. Сүүл дойж ирэх. За томын үзчихэд эргэж ирэхтэй үзье тэгвэл. За ойлголоо. Баярлалаа хаа. Явж байгаа. Тий явган явж байгаа. Явган. Манай нөгөө хэд болохоор жимээд байгаа явж байгаа. Тэгээ томын үзэх гээд төрүүлээд.
Яамар гоё юм бэ. Йоо, энэ ч үнэхээр гоё байна. Йоо. Оо, дахиад ийшээ ардаа. Одоо дээрээс нь. Уу. Гадаадуудыг ахуулж аваад яваад идэх ийм учиртай юм бэ шүү. Ер нь бол бисээ алхахыг гэсэн нь болж эн чи юу юм бэ шүү. Яг энийг нь харах гэж морьтой ирдэггүй газраар нь энийг харж ингэж явдаг юм бэ шүү. Тэгтээ болгоомжтой явахгүй бол танихгүй мэдэхгүй газар осолдож мэдхээр харагдчих шүү. За энэ доошоо нэг орж үзээ. Тэгээ буцаа болохгүй бол дээшээ гарах юм шиг байна. Шар ягаан цэцэг. Энэ ардаа ингээ уйлцсан чулуу. Дандаа уйлцээ. Амар гоё. Ямар гоё харагдсан юм бэ? Ёо, өөрийгөө норгоод авлаа ичээч. Маш гайхалтай. За халтирч бай. За ийм л хадан дундуур ингээд сая сонин царайлаа яваадсэн. Ийм л хадан дундуур явж штэ. Йоо, зүгээр амар гоё. За дээшээ авирах уу? Энэнгээр явах уу? Яй. За хатанд хөлөө уурчлаа. Би фэйслийнхаа юг авдаг байж. За хүмүүс тэр дээшээ гараад унлаа. Би ч бас гардыг юм уу. Гэхдээ энэнгээр ингэж явж байгаад тэр хавцаас цаашаа тийшээ гарчдаг юм лөө. Яадаг бол За бичгээ жоохон байж байгаа байхгүй карт дүүрлээ.
За баг түргнийхээ хүрхрээ дээр ирсэн юм шиг байна. Йоо зөндөө үнэтэй. Йоо. Саяны явсан экстрем зам маань ингээд энэ хүрч байна. үнэхээр гоё наа. Я ойртно одоо. Одоо зөндөө авсан. Хатан дундаас ус шүүрж байна. Ингээд ус чинараа. Йоо. Тэр гоё. За нөгөө төлөвлөгөө буцъя. Баг төрхний хүрхрээний баг хүрхрээ гэсэн. Гэтэ энэ өшөө тухтай олон өдрөөр ирэх юм бол өшөө гоё юмнууд байх шиг байна. Яагаад тэгэхээр энэ баг төрхний энэчнээс маш олон болог шанд урсж гин, гол урсж гин. Тэгээд тэрний нэгэн хэсгийг л би сая очиж үзлээ. За ийшээ одоо дахиад дараагийн газар руу очиж үзье. Тэгээд тэнцэнэс би зааж барах нүггүй юу? Тэр дээрээс амар гоё харагдаадсан. Одоо эндээс харагдах нүггүй юу? Ямар ч хэлсэн харъя. Тэгээд харагдаж байх юм бол зургийг нь чултгоо холоос дарна да. Бичлэгэн дээр бас та нарт айлхаар харуулахыг хичээнэ. За энэ ч хуучин өвөлжөө юм уу малын хашаа байсан шинжтэй айлын бөөр малын хашаа харагдаж байна. Сарлыг энэ ч юу адаг байсан бах мэдээж хэрэг. энэ ч. За саяны үдсэн хүрхээ маань энэ наагур ингэж уусч ирж байна. За тэр дээр уул нь бол байна. Даанч миний камерын үндэст харагдахгүй бах тэр дээрээс энэ уулын амаар ингээд голоор ингэж урсж орж ирж байгаа. Тэгээд мөн яг тэнцээ уул нь жижигхэн харагдаж байна да. Тийшээ тэрнээс бас ингээд наашаа урсж орж ирж байна.
Ингээд энэ 2 гол маань 2 3 гол маань нийлээд ийшээ доошоо урсж байгаа юм байна. За гол нь ер нь бол загастай гэсэн. Хүмүүс загас барьсан, загасны уурах мурахтай энэ чинь байж гин. Энд чинь нутгийн иргэд нь ер нь л энэ чинь байж гин. Тэгэхээр загастай л юм байна. За ийшээ тэгээ бүр яг энэ нэг шиг хүртэл машин явдаг мөр харагдаж байна бас. Гэтэ ийшээ машинтай гаргахгүй цэргийн анги болон хилийн цэргийнхэн ер нь бол гард юм байна. Энд чинь ингээд яг гүүр байна хардаа. Гүүр хийжсэн юм байна. Тэгээ энийг нь нурааж болиулсан одоо нэг дархан цаазтай газар болгонгуудаа энэ хавийнхаа айлуудыг нүүлгэж гаргасан бахаа. За ингээд тал бүрээс нь гол урссан. Булаг шанд урссан. Ийм байдалтай байд юм байна. Амар гоё юм. За супер. Одоо ингээд энэ ч дараагийн малын хашаа хороо байна. Энэ айлын сарлаг өхөр бас байна. За энэгээр ер нь бол хүн нэг айхтар явдаггүй бололтой. Үнэхээр Монголын Швейцар. Ёо. Энэ бол үнэхээр гайхалтай. За энэ чи зураг авалт юм байна ерөөсөө. Энэ бол амар гоё харагдаж байна. За богинохон панорама яг багтаагаад хийнэ. Яа бас урт болж шүү. За эндээс ингэж эхэлж. За хүмүүсийн хэлгээр очгрээ доо очгрээ. Биднийг ингэж маа багт Сэржан манай жолооч Сэржаныг болохоор миний олсон жолооч биднийг Сэржанд шилжүүлсэн. Тэгээд Сэржан бидэрт гоё юм үзүүлээд явсан. Харин дараагийнх нь болохоор бидэртэй болохоор надтай болохоор 7 хүн яг хамт хотоос гинэ Баян-Улгийн аймгийн төв дээр таарад уулзсан. За тэр дундаа жүжигчин Пүүжи ах баха. Нэрийг мартчихвэ шүү. Баларч. За тэгээд олон улсын хэмжээний мастер, уулын олон улсын хэмжээний мастер MD буюу Өнгөн далай түүний гэргий зулаа. За тэгээд Одко түүний гэргий Бадма тэгээд Сака гэдэг ийм бүрэлдэхүүнтэй явж байгаа. Жүжигч ахын нэрийг дараа нь дурдахгүй болоо. Яна ямар тэнийг юм бэ? Жүжигчлийн ах маань гэргээтэйгээ хамт явж байгаа Монгол улсын гавьяа жүжигчин болсон уу? Солин төрний ажилтан байгаа юу? 7 бурхан харадаггүй кинон дэр тоглодог ах. Тэгээд ер нь бол театрын найруулагч хийдэг, театрт ажилладаг мундаг хүн байгаа. Тэгээд биднэртэй гоё санаа нийлээд биднийг урамшуулад явж байгаа. За тэгээд энэ хардаа ийм тайван хөрнүүд нь намаагийн ч явж хүн байна гэж тоосон чинчгүй явж лээ. Ингээд нэг иймэрхүү газар дугуйтай аялал байсан. Тэгээд Баян-Улгийн руу ер нь бол хүмүүс надад цаашаа машинаар ажиллахаар явж байгаа гэдэг. Тэгээд үгэнд нь орсон байгаа. Дугуйтай явсан бол би энэ чи ойролцоогоор яг энэ бүх газруудыг үзэхэд 7
хоногийн хугацаа зарцуулна. Ундны усаар хизээж тасрахгүй. Байнгын ундны устай явж байна. Гол нь би барыг товтон бүх газар руу алхах тийм үнэтэй болохоор байсан юм аа. Дугуйгаа зам нэлээд хэцүү. Тэгээд дугуйгаараа ер нь бол явж чадахгүй. Тэгээд ингээд хүмүүстэй хамтдаа прогоноор явсан бас зөв шиг л болсон. Маш хурдан хугацаанд гойгоо газруудыг үзэж явж байна. Нөгөө хэдээсээ одоо салангад явж байгаа маань нөгөө хэд маань морьтой явж байгаа. Би энэ чи саяны нөгөө баг түргэний баг хүрхрээг нь үзэх гэж явсан байгаа. Тэгээ нэг хүн замд явж хахад хүн их гоё гэж хэлсэн. Тэгээд дээшээ гарчаад буцаад бууж ирэх бол яг зүг байсан байна. За аяллыг одоо Баян-Улгийн аймгийн төв дээрээс үргэлжлэх баха. Одоо энэ чинь шууд Баян-Улгийн аймгийн төв орно. Аймгийн төв ороод Сэржааны гэрт юунаа хоол иднэ. Казак үндэсний хоол байгаа. За тэгээд тэнцэнс үргээд болцъё. Энийг хараа. Дээрээс бууж ирээ. Одоо энэ даашаа дахиад үргэлээ.